яриа соёл руу хазаах шүү дээ. Тийм үү? За тэгээд хараа цайнуудад зөвлөж шонхор найлдахад. Бид нэг чинь тийм үү? Шонхрын улс гэдэг байлаа шүү дээ. Тэгсэн. Тийм бид. Ээ. Одоо их Монгол гүрний хамаг Монголын гүрийн өвгөр шонхрын ховд бяцхан хараа цайнууд да зөвлөхэд гэж ярих юм. Иштэй жилүүд мэн дээ гэлтэй биш. Хараа цаг шонхор агнаж иддэг учраас наад чинь их хэцүү үйлдэл байна да. Тэгт хараацанууд нь элбэг дэлбэг их байжиж та нар хоолтой байна шүү дээ. Тэг бид нар мөхөд бүр юучгүй хоолгүй байхын оронд бид нар маш олол байж үл та нар хоолтой байна шүү дээ. Яах вэ? Тэр чиг хамаагүй. Ноо шуум бэлэгдэл бол аль ч болсон үндэс том гарч ирдэг юм хөөд. Бас л их эвгүй шуум бэлэгдэлтэй явсан үндэстэй юм да та нар. Ядаж чон шонхороороо байсан бол их л өөдлөх байж тээ. Тим юм уу? Арчлын хараацаа гэдэг чинь шаардлагатай юм биш үү? Цээж дэлдэлсэн шүү дээ. Арчлын алтан хараацаа гэл ингээд. Тэгээ бидний цээж дэлдэдэг тийм үү? Алтан нар мөнгөн сарыг атгасан шонхрууд нэг алтан хараацайг бол өлхөөм барьж идэхэр ч юм шиг бэлэгдэл зүгээр тунгаас идэхэд яа тэр бэлэгдэл зүй чи яах вэ? Тэгээ бид нар ч модон морин сүлдтэй. Бид нар бол нэг морь биш 8 шарган сүлдтэй. Ариг мартай гэдэг нь бүр нэг ч биш. Бэлэгдэл зүгээр ярих юм бол тэм бит. Тэгтээ манай модон морь нисдэг шүү. Тогоос манай 8 шарга дэлхийн талыг эзэс. Дэлхийчсэн түүхтэй. Бүр бодот шүү. Гэт өрсөлдөө цуугаад байвал тэм мил юм байна. Я наадгай наадгай. За тэгээд соёл гэж өөрөө яаж үүсдэг юм бэ? Соёл гэж юу юм бэ гэдгийг эхлээд ухагчлах юм бол соёлын мөргөлдөө төрсөлтөний тухай ойлгож болно. Тэгэхээр эхлээд соёлыг ойлгох хэрэгтэй. За энэ дэр жижиг компаниас дэлхийн компани болсон компаниуд дээр ч энэ соёлын мөргөлдөөнүүд үүсдэг. За ингэж бодъё. Би нэг гэр бүл тийм үү? Анх. За онсон тоглоомоор арилжаа хийж эхэлсэн. За онсон тоглоом маань ард нийтийн тоглоом болож манай гэр бүл алдаршсан. Тийм үү? Тэгэд миний бие нөхчөж миний хүү миний үүлийг цааш үргэлжлүүлж лөөлөн онсон тоглоомыг улам боловсронгуй болгосон. За ингээд өөрийн амьдралын тойргийг би болгоцсон байтал өөр нэг онсон тоглоом бүтээгч өрсөлдөгч би болжээ гэж бодъё. Тийм үү? Тэгэхээр чи хоёр үе дагнцсан онсон тоглоом чин шин тоглоом чон хоёр орж ирч л дээ. Энэ дээр үйл ажиллагааны соёлын мөргөлдөөн болно. Зах зээлийн мөргөлдөөн болно. Мөн үү? Арилжааны талбарын мөргөлдөөн болно. Иймээс л шин тоглоогчтой хуучин тоглоомч нь дургүй байх үндэс гарч ирэх үү. Хоолоос нь тавгаас нь хуваалцаад байгаа учраас. Өөр юм оролдооч ээ гэдэг тэмцэл гарч ирнэ дээ. Гэхдээ нөө арт эргэд болохоор нөө шин тоглоомч магадгүй хямдхан учраас дэмжиж тэр талд хуйларч хийж. Гэтэл удалгүй нөө хямдхан учраас үйлдэл юм багаж тийм үү? Орц найрлаган дээр хомс юу одоо нөгөө хомстол үсгсэн л байж таараа шүү дээ. Үн хямдруулахын тулд за чанартай мод ашиглахын оронд чанаргүй мод ашиглах гих зэрэгэр алдагдал гарч ирэхин цагт нөгөө хуучин
хоёр үе дамнаад бүх алдааногоон олоод тийм чанар гэдгийг тогтооцсон нөхөр соёлын анхдагчаараа давуу эрхтэй болож буцаад хүмүүс анхны эсэн тоглоомд үлдгчийг дахин шүтж эхэлнэ. Тэрийг хэрэглэж эхэлнэ. Ингэснээр шинэ тоглоомчин орон зайгүй нэр тэргүй болснороо гарна. За. Ингэж гарсныг ажигласан оноо эсэн тоглоомыг 3 дугаар үе дээр авахд шинэ тоглоомчин яаж орж ирдгийг мэдсэн ач цай минь илүү зах цайлаа манах буюу арилж байгаа манах тоглолтуудыг хийж эхэлнэ. Айсан тоглоомн дээр хөгжил явагдахгүй байсан ч тийм арилжаа худалдаа үйлчилгээний соёлоо сайжруулна. Ингэснээр шинэ тоглогч орж ирэх боломжуудыг улам л хаана. Ингэснээр байгаад ертөнцид ганц нар гэдэг шиг тогтолцоо үүснэ. Мөн үү? Ингэж л соёл үүсээд байгаа юм шүү дээ. Өөрөөр хэлбэл урт хугацаанд тийм үү? Алдаа оноо нэг газар хуримтлагдсан шүүн тунгаагдаж цэвэрсээр байгаад тунамал болцсон газар соёл үүсээд байгаа юм. Ухамжтай юу? За гэтэл дэлхий гэдэг чинь уужим шүү дээ. Нөгөө өөрийн орон зай, өөрийн орон нутаг, өөрийн арилжааны талбараас гараад үзсэн чинь осин тоглоом биш. Тийм үү? Түлхүүрт тоглоомчтой мөргөлдөх цаг үед энэ хоёр харьцуулахгүй үүр тоглоом байдаг. Тоглоом гэдэг утгаараа ижилхэн боловч нэг нь оюуны бид шаарддаг, нөгөөх нь хөдөлгөөний бид шаарддаг тоглоомын хэлбэрээр үүссэн байх шүү дээ. Энэ үед манайч тоглоом сайн, манайч тоглоом сайн гэсэн мөргөлдөөн дахиад үүснэ. Бие биенийхээ орон зайлуу уусах шаардлагууд үүсэж эхэлнэ. Тэмүү. Цаашлаад өргөжин тэлтийг боддож байгаа бол онсон тоглоом нь төрүүлж онсон хөдөлгөөнд тоглоом сэтгэж гаргах уу? Нөгөө талаа нь онсыг өөртөө авч онсон хөдөлгөөнд тоглоом авч гарах уу гэдэг уусгалтууд. Өөрийн тоглоом дээр авч тоглоноо. Тэмүү. Энэ хоёрын амжилттай болсон талбарт дахиад нөгөө ноёрхол үсч яадаг. Нөгөөтгөл шахагдана гэсэн үг. Яг ийм байдлаар хүний амьдрал яавал зүв бай гэсэн бодлого нь ус төрийн соёл болчиход байгаа юм. Ухамжтай байна уу? Хүний амьдралаас зөвийг шүүн тунгааж засаглал, бодлого, хөгжил гэдгээ усууд авч явсаар байгаад нэг газар очиод ханддаг. А нөгөө талд мөн агуулсаар байгаад энэ хил мөргөлддөг. Ингэж л харилцан адилгүй соёлт улсууд үндэсний бодлого гэдэг зүйл маань бий болоод байгаа юм. Ухамжтай юу? Тэгэхээр байгаль хүртэл өөрийн энэ хязгаартай шүү дээ. Яагаад говь гэдэг нь нэг газар дуусаж хангай гэдэг нь нэг газар эхлэх таа? Тэмүү өөрсдийн амьдралын хувилбарыг дэлгэн тавьсаар хагаад хязгаартаа хүрч байна. Тэр газрын амьдралыг үгүйсгэж болохооргүй зүг байдаг. Тийм бид. Яг үүнтэй адилхан байгалийн нөхцөлд дасан зохицох амьдралаараа тэнд байгаа амьтны айс сураг хүм байсан ч соёлын нэг өвөрмөц хэв шинжид орчихдаг. Ухамжтай юу? Говьд байх юм бол тэмээ маллаж сурж байгаа. Хангаад байх юм бол мороод гул сурж байгаа. Энэ харилцсан адилгүй хамтэрлийн хэвшил нь соёл юм шүү дээ. Ах байглаас үүдгэгдэн бий болоод байгаа. Амьдарч байгаа газраа дасан зохицох гэж оролдосноор амьдралын өөр хэв шинжийг бий болгосноор соёлыг бий болгочихж байгаа юм. Тэр нь өөр амьдралын хэв шинж бүхий газартаа мөргөлдөхөөр соёлын мөргөлдөөн буюу миний амьдрал зөв, миний амьдрал зөв гэсэн мөргөлдөөнд орчоод байгаа юм л та. Ухамжтай юу? Тийм ч учраас эзэн Чингис хаан байгалийн алаг байдлыг хүлэн зөвшөөр шиг соёл шашны өөр байдлуудыг нутаг нутагтаа зөгтсөн байдал та адил юм аа гэд хүлэн зөвшөөрсөн юм шүү дээ.
ухамжтай юм. Чаа асуух зүйл байна. Гэтэл одоо даяаршлаа гэд бүгдэнд нь стандарт тогтоогод альваа нэг газар ямар нэгэн үйлдвэр үйлчлэгээ хийхэд яг л энэ шиг л яг манай энэ стандартын дагуу энэ шиг л явуул хүлэн зөвшөөрнө гэд хориг тавьсан байна шүү дээ. Тэгэхээр одоо бид нар зах зээл төсөлдөх үү бусад зүйлүүд хийх гэдэг тэгэхээр заавал нөгөө тэр улсын ямиг л стандарт гэдгийг хангаж ижил энэ зөвөө гэдэг юм гарч ирчихэд байгаа юм байна. Тэгэхээр нэгдлийн энэ чинь зөвхөн өөрхөн соёлыг бусдад тулгасан тийм л үйлдэл болох юм байна шүү дээ. Тийм ээ. Жишээ нь ингэж бодъё л да. Я манайхан цаг тарих соёлтой ардууд. Цаг гэдэг мод байдаг тийм үү? Говь нутагт ургадаг. За энэ маань магадгүй нэг гайхамшигтай имийн бодтой. Тэр нь одоо хүний ямар нэгэн өвчин эдгээдэг гэж бодъё л да. Одоо магадгүй гэдгээр үзэж байгаа шүү. Тэгэхэд за Монголд тийм үү? Ингвэл цаг тарьдаг аа гэдэг өөрийн аргыг боловсруулж. За тэрийг тийм үү? Австралид очиод яг л энэ аргаар цаг тарьдаг гэвэл яах вэ? Адилхан ил симчин. Адилхан ил симчин. Ургажл таараа гэд. Тулгаад байвал яах вэ? Өнөө байгаль орон зайн онцлог тийм үү? Тухайн газрын бүтцийг ист тоож байгаа асуудал болох нь байна шүү дээ. Ухамжтай юу? Яг үнтэй байдалах. Их гүрний бодлого тулгсан байж болдоггүй ма. За. Тэгвэл соёл дээр хаваас миний нэг бодол байдаг л да. Бид нар бол нүүдлийн соёл иргэншлийг дэлхий түгээдэг байсан улс. Одоо бараг магадгүй нүүдлийн соёл иргэншлтэй үлдэж байгаа дэлхийд ирэх цорын ганц улс үндэстэн ч үеж магадгүй. Аа тэгээд бидний хүн амын талаас илүү нь одоо суурин иргэншлтэнд нэгт орцсон байгаа. Малчид нүүдэлтэй хүмүүс маш ховор болсон. Аа тэгэхээр суурин иргэншлийн зүйлийг бас тодорхой хэмжээгээр хадгалж хөгжүүлэх тэрэнд бас суралцах шаардлага байгаа. Тэрэндээ суралцж явж байгаа. Аа нөгөө тэгвэр хуучин нүүдлийн соёл суурин иргэншлээ яаж зөв хослуулах вэ? Одоо малчтай үзэн яддаг хүмүүс маш их олон болцсон байна. Энэ бас нэг харамслыг төрүүлж байгаа зүйл. Тэд нар татвар төлдөг, тэд нар махаа бид нарт хүнтэй зардаг, бид нар зовж ийн гэл маш олон тосломж болох болохоор бид нар ингээд сайлан газар танарт өгдөг гэтэл малчит махаа хүнтэй сарж ийн гэж малчтаа адалдаг тийм бодлого асар их явж гисэн. Тэр бодлогын үрэнд одоо малчтын нөгөө бэлчээрийг хөвчлөх тийм төсөл бүр ороод ирсэн байж байгаа. Хөвдлээд нэг хувь хүний эзэн болно гэсэн. Тэнд нь одоо нийтийн хүч хүчээр зөвхөн тухайн хүнд л юу байгаа. Тэгэхээр энийг зөлжилт гэдгээр хаалгалчулсан нэг тийм үйл төсөл явж байгаа жишээ. Тэгэхээр бидний суурин иргэншил, нүүдлийн иргэншил гэдгээ яаж зөв хослуулах ёстой юм бэ? Бид нар бол хар бага түүхийн хувьцаанд нэг суурин иргэншилтэй гэж үзээгүй шүү дээ. Гэтэл энэ одоо өндөр хөгжсөн улс орнууд анханасаа суурин байсан. Тэгээ суурин гар явц суучаар тэдний давуу тал мэдээж их. Тэгэхээр бид суралцах зүйл бас байгаа л баг. Тэр энийг яаж зөв зүйл юм бэ? Тэг яах вэ? Нүүдэлчин аж яах вэ? Нүүдэлчин соёл гэдэг өөрөө нөгөө зэрлэг бүдүүлэг гэдэг тодорхойлтой аваад байгаа нэг орон зайтай. Тийм биз? Яагаад зэрлэг бүдүүлэг гэдэг нэрийг аваад байгаа гурван шалтгаан байна гэж би одоо наадгаа хий. За. Нэгтгэх нь жорлон ашиглаж сураагүй. Явсан газараа жорлон хийх шүлөөгөөсө шалт имий зүйл тийм ээ. Бид нар бөө болоод зөндөө олон газар ярих болоод жордлон шиг хэрэггүй зүйл байхгүй. Жагтал хашагдмал орон зайд хаа дуртай бий засах боломжгүй учраас соёлын мөргөлдөөнд ороод нүүдэлчин тэр хүмүүс маань соёлын мөргөлдөөний хохирогч болж байгаа. Тийм үү? Зүгээр нөгөө нэг биеийн хэрэгцээ гарангууд л зохицуулчихдаг байсан асуудал маань зохицуулагдгаа болоод дарамт шахалтанд орсноос болж ямар их сэтгэлийн болоод биеийн зовлонд учирж байгааг та нар шийдэх юм уу? Тэнд давсаг чинрээд байдаг. Тийм үү? Өгзөг хонраа гэхдээ. Маш хурдтайгаар шийдээд сурцсан амьдрал маань тийм үү? Заавал нэг бүглөө орон зайд очиж шийддэг асуудал болчоод энд чи соёлын мөргөлдөөн үсчлээ шүү дээ.
тий. За тэндээ мөнгө төлнө шүү дээ. Тэг мөнгө төл. Яг энэ шахалтанд чи нэгэн дасаагүй орон зэн зөрчилдө өнөр. Өөрийнхөөрөө хийдэнгүүт бүдүүлэг нэрийн дор бусдын соёлыг нэг даган дөрэйгаа гүн хохирч болоо явчихж байгаа. Мөн. За. За. Тэгвэл эсрэг газраас, нөгөө тухтай тийм үү? Тухтай сэндинт залларч нууцлагдмал байдлаар хоштногоо дэлгдэг байсан хүмүүс маань. Тэг нүүдлийн ажихууд очингууд нөгөө хязгаарлагдсан тухт орон зайд ч орлман байхгүй улмаас давсган чинрээд байдаг хоштног нь номлзаад байдаг бие засах газар олохгүй гүүж гүүж ёстой бийн шахалтай бустын жишгийг дагаж чөлөөт бий засах гэж сайн дуусдаг үсттэй хэцэг үсүү тийм юм болдаг үс чаддгүй шүү хотод байсан хүүхдүүд энэ төр тийм бид бүр ёстой нэг яалтачгүй хэрэгцээ гэдгийг энэ бийн мэдүүлсний эцэст цээрэ алдаж чөлөөт бий засалт хийдэг үсттэй энэ ч саялын мөргөлтөө баггүй зүгээр миний нүдэнд юм байдаг элхэн жишээг чин аваад байгаа шүү. За тэгээд нэг 21 хоног тийм үү зуны амралтаар чөлөөт бие засал хийчээд хотод ороод ирэхээр тэвчих мэдрэмж алдчихсан. Нөгөө хөдөөний нөхөрд шигэ тийм үү бажигддаг гэдэг мэдрэмж авч эхэлдэг бид тээ. Энэ ч саялын нөгөө нэг хийхин асуудал байхгүй юу? Гэт байжсэн юм чи одоо яалтач хэлээ. Зовтой. А тэгээ энийг энэ талаар нь ухаж ойлгохгүйгээр л чиний зүг миний зүгээр хэрэлдэт байгаа юм байна те. Тэр ч бүдүүлэг энэ ч бүдүүлэг гэ. Тэгээ энд чи бүдүүлэг л юм байхгүй бол те. Зүгээр соёлын өргөлдөөн, соёлын одоо тэр асуудал гэдгийг нь хүлэн зөвшөөрөөд тийм үү? Бид нар одоо тэгж нэг тавчих мэдрэмжээ алдчихсан хөдөө орон нутгаа бий засах тэр эрхчлөөгөр нь тэр нөгөө нэг чөлөөт бий засалтаасаа илүү хоригт бий засалтанд орох тэр оромжоор нь хангаад өгч юм бол маш хурдан солилж штэ. Тийм биз? За хоёр дахь асуудал нь гоо зүүн асуудал. Би бас төрөө дурдаж байсан тийм. Дээлээ өмсөө сурцсан үнд тасалбартаа энэ өмд цанц гээл болчихдаг. Бүтэцтэй хувцыг өмсгөр нуруугаар сийгээд байдаг аа гэж. Тэр маш их зөвөртэй мэдрэмж байдаг. А та нар болохоор гоо зүг гэд мэдчих одоо насчихсан байдаг энэ зөвөрт. А яг дээл өмсөд заншчихсан бидэнд бол энэ маш хэцүү байдаг. Тийм биз? Тэгэхээр олонх дотор дээлтэй байгаад өөр соёлоо илэрхийлж явах чинь бас их өвгөө мэдрэмж шүү дээ. Тийм биз? А хөдөө орон нутаг та нар тийм үү? Нөгөө анган хувцаа өмсөж байгаад тийм үү? Хомолдор гişихээр яаж хижгэлдэг вэ? Аль талдаа соёлын одоо бүтэлгүйтэлд соёлын тэр хөвшмөл үзэгдэл, хөвшмөл бодлын зөрчилдөөнд орж л байгаа шүү дээ. Тийм байна. Хотос одоо ирээд юм уу? Одоо бид нар бөөлөд хөдөө өнтөр явахад оролцсон зарим хүмүүс маш их юм мөнгө хуцтай ирчээд даарад нэ анх гарахд чигтэй хөөрхөн ганган тийм нөхтөл явж идэг. А бид нарт жоохон хүүтрээ салхимлах гараа даарад ингээ нөгөөдөл мэн бүр гүсрийн сарайтай хөөхөлтөр царайтай болсон. Бид нар ч улаан футраа сайхан байж байгаа. Төшөөд яаж энд нэг хувц өгөх юм сундаа ингээд ингээд ятдаг. За ба хүнхүү юбхтээ хүүхдүүд энэ төр чи орж ирээд нөгөө буурлантай золох янзэр болохоор ндөө яаж суухаа мэдхээ болоод ингээд нэлээ асуудалд ордог шүү дээ. Тэгээд аргаа бараад бид завлаад суух гэхээр дотгоор хувц нь харагдчихгүй тоо. Тэгэхээр нь алчуур малчуур энэ төр өөх гэдэг ингээд яаж завлаад суухаар дотгоор хувцсных нь хажуугаар үс харагдаад их хэцүү шүү дээ. Тэгээд тэрнээсээ өөрсдөө ихчээд ингээд нэг бол хажууд шин хажуу тийшээ багтаа сууж чадахгүй бүр гачи болдог. Тэгээ яд жаха шөрмөсний дутагдалд орчихсан. Хоёр хөлн завилхаа болчихсан байдаг баахгүй. Энэ мэд соёлын юм ялгаанууд гардаг аа. Энэ мөргөлдөөнийг ухамсартайгаар шийдвэрлэх ёстой. За, хоёр дахь нь юм бий. Гурав дахь нь төл. Хоол хүнсний асуудал.
3 дахь соёлын зүйл бол. Нэг нь бол тийм үү. Нөгөө орон зайд дасан зохицох чадвар байх нь шүү дээ. Би одоо тэр бие хөнгөлөх шингэлэх тухай ярьсан нь. Орон зайн асуудал. Нөгөөх нь хувцлах соёлын асуудал. 3 дахь нь хоол хүнсний асуудал байна. За. Хоол хүнсэн дээр чи одоо сүүлийн үед махан алтангууд чинь их буруу гэж үзэж байгаа шүү. Янз бүрийн одоо нөгөө нэг байгаль орон зайнаас хоол тэжээлээ бэлтэж байснараа ус өндөстөн бүхэн өөрийн гэсэн өвөрмөц хоолны самтаа болчихсон байдаг. Энэ маань өөрөө нэг дуртай дургүй гэдэг нөгөө хүний мэдрэмжэн дээр бас суурлан хөгжиж байдаг л да. Тэмпит. За хөдөө орон нутагт өссөн хүмүүс халууныгонд илүү мэдрэмтгий байхад хоцоорынгийн багаас ахуулаад омсож таашааж үтсэн учраас илүү хурдан дасах шинжтэй байх зэрэгтэй. Ухамжтай. За тэгээд нөгөө хоолыг түгэх аяглах үйлчилгээнээс ахуулаад олон соёлд дагчихсан байдаг. Тэнт дасахгүй. Тэмбит. За ингэж бодъё. Та гурвыг байна даа. Манай ертөнцлөө татчих. Манай цаг үе рүү татчих. За. За та нарыг манай гэрт ирсэн. За Монгол хэлтэй учраас нэг хэлзүүн бэрхшээл бол бид нарт гарахгүй. Аялагын бэрхшээл бол гарна. За. Дада томгоогаад үзье. Өвгөн "Дэ амар байна уу хүүхдүүд нь? Хаа нутгаас гарсан? Хайл зүгийг нь чирсэн? Хэн ноёны хараад ингээч нурсууд нь явж байна?" Аа тэгэхээр аа бид нар нар Монголоос ирсэн. Тэгэхээр ойлгохгүй танаар тийм ээ. Үгүй яриад байх. Улаас манад байхгүй. Аа Улаанбаатараас ирсэн гэж. Тийм. Бүртгэлтэй суурин манад байх. Тий. За тэгэхээр арчлын одоо алцгар хараацгаа. Тийм үгсийн сам манад байх. Ингээд асуудал. Монголчууд аа. За та нар жаа монголчууд аа гэд хэлж дээ тийм үү. Жаа монголчуу гинөө. Хамаагүй Монголын хаа газарт хин гээч мянгатын өөрөөс нь явж байна да. Тэгтэр чи түүхүүд яагаад зохиож хэлэх гэдэг. Үгүй шүү дээ, үнэхээр хэлэх гэж байгаа юм чинь. За, Богдхан уулын ард нь баярлдаг Улаанбаатар гэдэг утаатхтоос ирж байна. Гэхдээ ингэж бид нар сүн усад одоо мин уу чин усад юм баригдсан байж бидний соёлд одоо бидний аав гэж амьдэрдэг байж байгаа. Тэрнээс зүхтэж ирсэн. Аа, өмнө зүгэнд тандуул юм байна. Өчлөөлөг. Өттөдөөр сүд нэсэлсэн бүлэг өргөн дөмөнд бидүүл. Шоглоомагаа дэр гэдэг. Йоо, бурхан минь. Өөрөө хийх харга байгаа юм. Гэхдээ одоо байгаа байдлаар өчөж очиж шít. Бид гурав шууд эднийд энэ цаг үеэс очиж байгаа байхгүй юу? Тэгвэл тэнд нь юм хэлэх юм бол ингээ баригдах нь шít. Өчл мэдүүлгээд. Тэгэхээр чи бид нэр ингэж үнэн байдлаар хэлсэн шүү дээ. Тийм, ирээдүйн үгээс хэлсэн. Тэр энэ таны юу гэдэггүй маш олон магадгүй хүлэн зөвшөөрөн. Ягаадгүй л бид нэр бөө мөргөлтөн учраас цаг хугацааны холилдлт гэдэг зүйлд итгэдэг. Ухамжтай юу? Магадгүй. Тэр бид нар үнэнэл хэлнэ. Үнэнээ хэлсэн нь чинь зөв шүү. Элдв сүүхэчилж ягаад өвгөн миний дургуй хөргөх хэрэггүй. За, би тэгээд хэлчихлээ. Чи яг бодосаар байгаад гэмтэнүү өстнүү гэдэг эргэлзээнд дундуулна. Тэр хөөгтөл та нарыг аврахна. Энэ сүвгчж байгаад цаазаар авах. За, ухамжтай. За, бид нар ингэ цаасдагсан шүү. За, ухамжтай юу? За, ухамжтай. Өөрөөр хэлбэл та нар ирээдүгөөс ирж эхлэе гэдгээ тодорхой хэмжээгээр мэдүүлж байж л миний сониучрах байдлыг хөдөлгөн шүү. Тий. Тийм биз? Аа, ирээдүй цагт тэгээд өнө Монгол улс нь байна уу? Бага бага. Байна. За, байна. Байна гэвэл бадрал бүлэг байхын нэрээр мандах болтойгоо. Ээ, эзэн хаадууд минь мөнх хор шиг инэрэл тэнгэр минь ивэж хайрласан гэл ой. Үрэс минь байгаа минь өнгөрсөн минь үлдэх юм байна. За, өдөө ундаа зоогөл. Алуу богшоо. А? Богшоо. А богшоо гэхэлээр аяга гэсэн үг тийм. Баггүй ба. Сантрад гарахта юу ч байхгүй. Аяга авч явах болсоо. Тэгэл очсон газрын аяга хэрэгэлдэг болсон. А надад мөнгө аяга авдгаа. Тэг мөнгө аяга гаргаж өглөө тэнд. За. За.
Та хоёр өөрсдийн богштой юу? Байхгүй. Богшоо байхгүй. За, богшгүй бол амгүй бүлэг хараа сууж. Богштойд нь ялж байгаа дамнаад хэрэглээрээ. За, би мөнгө аяа гаргаад өгчлээ. Май. Амсхан ихэнд цай, цүүлэг хүрт. За, бид цай уух. Та хоёр намайг халаад хараа сууж. Өөрөөр хэлбэл энэ зочин аяга дамнуулж теднэрт хүртэ. Би бол өөрөөсөө аяга гаргахгүй соёлтой. За яг би цагаа уучаад энэ хоёрт ингээ өглөө бас ангцсан юм холосон гэсэн юм чинь гэдэг. Аа. За. Тийм үү. Удаахт нь баз хүрт. Аа, тэр чинь нөгөө заалгасан. Тий, ногоо шүү дээ. Нөгөө шарсан ногоо. Жохон амталж үцлээ би. Баз гэдэг. Тийм үү? Шарсан ногоог баз гэж нэрэлдэг тийм үү? Тэгтээ би сонгонтой байл итгэхгүй. Сонгонтой байл. Ерөнхийдөө сонгоны төрлийн зүйлийг л ихээр шарж аа бэлдэг. Үнэхээр аа тийм янз бүрийн үндэснүүд байдаг. Аа за яах вэ? Манай хаврын цаг тарчиг байсан гэж үтх юм бол 5 сала шараа тавьсан байсан гэж бодъё. Тэгтэл ногоон гэдэг юм яахаа онцгой. Яхад та юу хөхгүй юм бэ? Арал марал хөхгүй хаа. Цаг гэдэг ингэж хөхөстэй үст. Яг тийм ногоо юм өгдөг. Юу? Одоо би өргөдөж Монгол хүн байж тийм биз. Үгүй шүү. Шүүс асгархалтай нэмэгдүүлэхэд бол би ихлэд заавал баз өгнө. Тэгэж байж тухайн хүнийг хордлогод оруулахгүйгээр хүн зэлхэ бай мэдэж байгаа юм чинь. Энэ чинь манай соёл хоолны. Өөрөөр хэлбэл тухайн хүний шүүс ихээр асгарч байгаа үед хоолон хордлогод орохгүй. Та нар чинь ирээдүгөөс өрсөн юм чинь би хоолон хордлогод оруулахгүй байхыг эрхэмлэнэ. Тиймээс баз төрүүлж өгөж байна. Тийм үү? За. За. Цагаан эдэ чинь. Ай гүц гөрвөлзүүлж хөдөлгөх аюултай учраас зарим хүнд хурцдах аюултай учраас би боз хүртсэний чинь дараа л өгнө. За тэгэхээр чинь би нөгөөх нь нэг жоох анхаалтсан. Тэг энэ хоёрыг идчих واخ. За. За. Ухамчтай юу? Ухамчтай. За. Аян жам далж байгаа байлгүй ам амьдрал нийцээ байлгүй айлу тайл. Яг нэ тайлал. Тайлал. Яаж ирсэнээ. Юу яг юугаар ирсэнээ яар гэж байгаа юм уу? Тайлал буюу одоо надтай ярмаар юм юу байнаа? Тийм үү. Тийм одоо нөгөө хоол идэ болтол. Тийм үү. Ингээд надтай яриа хөөрнүүлээч ээ гэсэн. Сонин сайхан юу байнаа гэсэн үг юм биш. Тий, сонин сайхан юу байнаа гэж алив тайлал гэдэг. Нөгөө би биендээ ана санах бодох юмгүйгээр ярья гэж байгаа юм. Аа за за. За яг би ч бол ингээд элдэг талаар ярина л да. Тэгээ манай хоёр хүүхд юу ярих юм бэ? За. Чин ахуд аль болох шинэ сүүн идэ гаргаж өгнө. Хуучныг гэх юм бол та нарын гид сүвдэж магадгүй гэдэг өгөхгүй. Ухамжтай. За. Тийм учраас нөгөө хөндлөж байгаа, болгоомжлж байгаа хүндээ заавал шинэ хүнс бэлтгэж өгдөг байхгүй юу? Хуучнаа дэлгэх бас. За ингээ цагаан эдэнээс ахуулаад дэлгэнэ урд урчид. Аа гоёа би. За тэр хооронд бол нөгөө бэлчээр тань гарцсан байгаа шүү дээ. Тэр лгаа нэг хүүхдээ явуул чинь тэр чинь орой гэхэд бариад хүрээ. Гаргачаад хүрээ тийм. Тэгэхээр ойролцоогоор 4 цаг хүлээг шаардлагатай. Ягаад гэвэл манайх ч хөргөгчгүй. Тэр гоё өрөн борц. Тэр хооронд бол өргөн борц тийм хин цагаан эдэнүүд үртэж байна та нар. Ухамжтай юу? За ухамжтай. Гэхдээ халбаг өгөхгүй штэ. Аа, зис халбаг байхгүй мө. Үгүй, манайх ерөөс өдөх хөөх юм чинь нөгөө нэг өөрсдөө авч явах хэрэгтэй. Тий, өөрсдөө авч явах ёстой. Аа, за за, би гараар идчихнэ халбаг. Ёстой. Алган хонхоргоондо тавиад хуруугаараа иднэ үү? Тийм үү. Аяр тагшаа гаргаад ил иднэ үү гэдэг чинь та нарын соёл болохоос миний асуудал биш. Яг л манад соёлонд тийм үү? Ямар ч зочин гээч өөрийнхөө эдлэл дээр идэх соёлтой. Аяа халбаа аваа явж явах юм тий. Тийм. Савхаа аваад явж. Тухайн үед савхэр гэдэг байсан уу манайхаа? Эсвэл халбах сэрэ гэж бол байхгүй байсан баг тий. Халбаг бол байсан баг л та. Халбаг байнаа. Тий. Хүнхүүл байнаа. Хавчаар байнаа. Хутдаг байнаа. Ухамжтай юу? За. Зайтчих шүү. За. Ингээд ирэхээр хоолны соёл ундаа байгаа биз? Та нар
нөгөө хэрэглэгтүүнээ авч яваагүй гоосаа болоод их хөвчлэн өлбөрчихөд байгаа юм байна. Би нэг аягтай байсан болохоор аврагдсан юм. Тэгээд цааш нь яа гинэ. Би одоо нөгөө хоньны чи юу бас удаж байгаа шүү дээ. Удахгүй ирдээ. Хоньоо ингээд шууд ингээд дотор гэсэн чанад аваад ирнэ. Нөгөө гот дотор гэж зөвхөхгүй. Ягаад? Ягаад бол гүйлгдэг учраас. Би шинэ хонь гаргасан юм чи гоё дотор гэж сэтгэж байгаа. Би ихтэй чамаг ирээдүгөөс ирсэн учраас болгоомжилж гидсэн өвдөхгүй би энэ тамирдахгүй гэж айж байгаа учраас бараа мах өгөн. Өөрөөр хэлбэл 74 өндрөөс аваарна. Мохомттай юу. За. Би ч сэрний юмд дуртай шүү дээ. Тэрнийг эдмэр явахдаа ч. За за тий айлд орсон юм чи эдэн. За тэгээд тийм үү. Өвгөн 7 од нь гэрэлтлээ өчл гэрлүүгээ харь харь. Үгүй шин хөгд багтай байдаг юм би тэр чинь. Манай дайлд хондоггүй. Яагаад? Яагаад гэдэг ах. Айлд хондоггүй гэдэг ах чи. Гадна майханд хоны бид гурав гэнэ. Тэгэхээр бол идэггүйтэй хонолох бид нэр. Учраа хэлэх юм бол хоноо. Гэхдээ ямар ч тач би хөөх үүрэгтэй. Тийм үү? Яв гэж юу? Тий. А тэгтээ та өөрөө санаачлаад за та нар бүр ирээдүгс ирсэн юм чинь те. Ядарч байгаа өнөөдөр оройчлал. Харамсалтай тэр үед надад нөгөө дүрм журм ёс заншлаа дагаад хөөх үүргэн л байх байх. Одоо шиг та нарыг хүлцэж 900 жилээ амьдэрч ойлгосон дурсамжтай байна гэж байхгүй л байх. Нэттэй юм байна. За за нэг хоол идчихээ тэгээ явлаа. Тэр бид нэр явлаа. Та нар зүгээр учир явдлаа хэлэх байхгүй юу? За ингээд бид нар тийм үе хоног төрүүлэх хэрэгцээтэй байгаамаа. Яах явах тийм үе хэрхэн шилжэхээ мэдэхгүй учраас гэдэг байдлаа хэлэх юм бол би хоноолох боломжтой. Гэхдээ ер нь тухайн хүн хоньё гэдэг үгийг хэлэхгүй бол хөөх үүрэгт. Тэр цаг үеийн манай отгийн уламжлал ийм байсан. Яа, ухамжтай юу? Ухамжтай. Тэгээ одоо хүмүүс манай чинь гоё дуу гарсан байгаа шүү дээ. Марлин Галанаар мордоор гэд. Хоноод явж болно шүү гэсэн урилгатай байдаг. Арх ууж болно. Тад гэхдээ бид нар ирсэн юм чинь та нэг арх мэрхэр дайлж. Ер нь бол шүүсний чинь дараа би гэцээ чинь гүйлгүүлэхгүй гэж сархад өгнө. Аа, тэгэхээр бид нар согтоод танах юм. Гүй согтоохгүй. Нэг ч юм л өгнө. За. За за тэгэл хөөгдөл явчих юм байна л да. Тэгээ одоо бид нар одоо явлаа. Та сайн сууж байгаараа гэхэд би явах гэж та юу гэж өрөх үү? Одоо үдлээ явлаа гэж байгаа юм. Ирээдүүл үгүй. Аа. Урагшаа хоорож инээд хойшоо хараж үйлээ. Учирлын сайнаар учирлаа явдлын хах цагаар сарнилаа да. Ирэх ирээдүүд өрмөн болоорой. Очих ирээдүүд тосож аваарай л гэж өрөөнд. За за за. Тэг хоолны ямиг ойлгочлаа. Энэ бас соёл тийм ээ. Нин чин өөрөө. Тогтсон одоо отог аймаг чи уус бай, гэрч бай. Тэрний ингээд яг өөрсдөд нь. Тэгэхээр та нар манад ирээд хоолны соёлын алдагдалд орж гинэ үү? Тэгээ. Яа, хамгийн тэр алдагдалд орох нь нөгөө богш ч байхгүй учраас. Дэ богш байхгүй чи. Тэгээ, хоосон хонж магтгүй юм байна. Гэтэ үнэхээр одоо богшгүй бай бид нар ядарсан байхад өгнө үстэ богшо. Өгөхгүй. Нэр нү? Нэр. Гар дээрээ тавиад идэх юм. Алган дээрээ тавиад ид гуруугаараа хусаад ид гэдэг үгэл хэлэн дээрээ. Гараа онгойлгож байгаа цай гэж уухна гэт. Юмаа бол өгөх юм байна те. Тэгтэр бид хоол унд өгөхөөс аяг тав өгөхгүй. Тэгээ танах хүнийхээ тоогоор л нэг хитэ аягтай өөр илүү аяг байхгүй. Илүү аяг байдаггүй. Аста энэрэл гаргаж манай гэр ихнес хинэн тухайн хүнд найтгаж өөрийнхөө аяг хэрэглүүлнэ. Түүгээр л болно те. Ухамжтай. Биднэрт хүний нэг аяг байдаг. Тэр аяганы билэгдэл нь тухайн хүний амьдрал гэдэг утгатай учраас бусадтай нэг хуваагаад байх сонирхолгүй. Тий. Ирээдүйн сэрэгтээ ямар ч өвчнтэй ирсэн тийм ээ? Яг тийм. Тэгээд төхгүй нь өөрийгөө хамгаалах нь аяганы билэгдэлтэй нэгэн гүн холбоотой.
Тэгтээ бидний олдтой тал нь болохоор бид нар очиж та нартай монгол хэлээр ярьчих чинь тийм ээ. Аялга зөрүүтэйч ерөнхийдөө бид утга өгүүлэмжин би да ингисгийгээд байгаа юм байна да гэдэг. Ийм юм хэлээд байна да гэдэг ойлголтонд хүрд чадна. Гэхдээ бас бүрэн биш. Тийм байна. Өнөөдөр би богш гэдэг үгийг сурлаа шүү дээ. Тэрний чинь тагш гэж бас ярьдаг тийм ээ. За тэгэд бид нар чи аяг гэж яратаг шүү дээ. Тэгэхээр хэрвээ за бид нар монгол хэл мэдэхгүй байсан бол та нар яаж хүлээж авах вэ? Бид гурав монголоор ярьдаг. Одоо шууд гадаад тууд ирлээ гэж бод. Өчл өрөг хэл зүйлс мэдэх өртөө шавуул гэнэ. Тэгээд нөө гараар өдөж болох хүнс дэлгэж тавьчихад тийм үу ордаас нь нээгээд хяналт тавьж байна. Юм ярихаар нь ааха. Ааха. Ааха гэж ярина. Гэтэ хөдөлгөхгүй. Юу хөдөлгөхгүй гэж? Өртөөч эртэл хөдөлгөхгүй. Аа, уух юм ээ, тэ? Уйн. Тийм үү. Хөсгөн хаана байна, морин хаана байна, хаашаа явах нь оо гэд. Тэгээ бие хөнгөлөх, шингэлэх болох юм бол хөөхд заавал манулна. Тийм үү. Тэгээ хааны өртөөч ирээд хэлний чадамжтай, соёлын чадамжтай нэрэд яахыг хийдтэл өртөл морд нь идэ тавиад аль болох тухтайгаар хүлээлгэн. Тэгэл юм ярихаар нь ааха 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 гэж хариулцсан. Тэгэ хэрэв хоноот өнжүүдээр болох юм бол бид нэр илүү гэрхтэй ор дээр засаж өгөж байлгаад ямар ч байсан өртөөч дүгн тэр хүнийг. Явлаа гэх юм бол ааха хаа гэж толгоогоо эсэргүүцэж барьж байгаад эрвээ их явна гэж яхан бол бүсээ тайлаж хүлэж байгаад тэгэл өртөөч ирж ижил учир энэ бол. Ох хэвчтэй юу. За. Аа одоо яг болох юм байна бодлоо. Одоо жишээлбэл манай монголчууд ч бүх хүмүүстээ дэлхийн хэлгээд англи хэлд сурхад байгаа хгүй. Тэгэхээр монголчууд бүгдөө одоо юу хэлхээ байлаад монголоор ярих болчиход бид гур англи хэлтэй хүмүүс очсон байна яг хөө. Тэгэхээр хана төргөд англи хэлдэг хүн байгаа юу? Аа хаан л асуудал шийдэн дээ. Тэгтээ ингэн. Яг үннийг хэлэх үү. Та нар сар шахах үеигдэнд манай Монгол улсад хамаг Монгол улсанд. Ягаад гэвэл хэрэглөө очиод хэрэг Христ шашинтай шүү дээ. Христ шашинтны нөгөө гаруул угсаа дотор нөгөө англи хэл буюу тэр хэлний чи их усруулж байдаг да. Тэр хэрэглөө очиж мэдүүлээд нэг ийм үг байна гэхэд тэд нэр сэжүүр мэднэ. Тэд нэр нь хилтэй хүн хайж цаашаага нутаг хошуу баран жигүүр бурхааны нутгаар ба магадгүй 8-ны нутгаар явж ягаад англи хилтэй хүн олж тэр ирсээр байтал сар хүлээд тэгээд тэр ирж өчөр явдал тайлтал сар хүлээнэ. Зовхон нь шнэ. Яа нат тэр бол юу хийж байгаа бид гурав танад сар олох юм уу? Тэгээд бид нар нэг гараар идэж болдог хоолыг өгөөд л ор засаж өгөөл би засагт нь дагаж яваад хаа хаа ха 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 гэж сонжино. Хаан байсан ч хадгалахан. Гэхдээ тэнд чинь янз бүрийн хилтэй хүмүүс тийм үү, дохионы хилтэй хүмүүс гэд. Нөх хил соёл янз бүртэй өртөөчд та нарыг бас сэжүүр гаргаад мэддэг ганц үг байна уу юу хаа шít. Тийм. Тэгтээ за юу нэ одоо хэрэгтэн чинь христчд гэсэн үү? Тийм ёо христчлэгтэн үг биш тийм. Биш. Хоёр утаа тэн дотор зарим нэг христ шүтлэгтэнгүүд байдаг. А зарим нь биш байсан тийм. Яг нь ихэнх нь бөөмөргөлтэй байсан. Бөөмөргөлтэй байсан. Гэхдээ Хэрэдийн 28-ийн 2 нь христ шүтлэгт. 2 нь уу? 20 Хэрэдийн 2 нь. Одоо 20 юм юу байдаг вэ? Отог бүлүүд байгаа гэсэн үг шүү дээ. Язгуур бүлүүд байдаг. Отог бүл гэхээр 8 болчихно. Язгуур бүл байдаг. Аа за. Одоо нөгөө чонсайн тэр энэ гэдэгтэй адилхан тэн дотроос хоёр нь тэр христ хөдлөхтөө өөр гар болтонгод байдаг. Тэгвэл тэр хавьс ирсэн хүмүүс ахна шүү дээ өөр гар болтон гэдэгтэйгээр цус солилцсон ч юм уу ямар нэгэн байдлаар тэр шүтгэнд гадаад тарилцаатай байж ч тэд нар ч орж ирсэн гэсэн үг ч тэ. Аа тэд нар болохоор нөгөө тэнгэр уулыг давж орж ирсэн дөрвөх сэтэлтэй. Аа дүрхсэтэл ээжиж юусан ба. Хижрийн оронтой хөхнөдтнүүд байлдаж байгаад ялагдахта нутаг буцаж чадалгүй эсрэг зүг
дутааж байгаад хөрөөд энэ утагт ирж байрсан. Ийм ордууд байдаг. Тэр хоёр угсаа. Тэгээд тэр хоёр угсаа байдаг. Тэгээд тийм хөхнүүдтэй улаавтар бүрж гарустай хүмүүс байдаг. Ухамжтай юу. Бас 8-нд бас ардуудын тал нь байдаг. А тэгж орж ирээд тэр Христи юу халдсан биз шүү дээ тий. За мэс хийе. За. Зоо таарал сони юм боллоо ш. За ямар ч хэлсэн Улаанбаатартай бүрээд ирсэн шүү. Цаг хугацаагаар аялчаад ирсэн. Тий, цаг хугацаагаар аялаад ирсэн. Богш. Утош. Ингээд л оо бүрд шоолоод инээд бүрээд ирсэн.